энэ лаац дүүж байгаа багийг харсан чинь гинэд хамаатны ахын бүлт бүлт авч ирсэн санаанд ордог байж штэ. Юу гэж? Тэдний үе зөвхөн дарга нар ордог тусгай дэлгүүр гэж байсан юм бах уу? Нэрэ? Тим дэлгүүр байдаг байсан гэсэн. Эмээ нэг тим юм яриад байдгийн. Тэгээ хамгийн инэдтэй заяо. Тэр дэлгүүрт нь коло моло ирэхээр лаацн дээр нь бүр бөө халаан болдог байсан гэж байгаа юм чинь. Хөөе, коло нь угаасаа хүмүүст хүрдэггүй заяо. Зүгээр лаацн дээр нь алалцдаг гэж байгаа. Йоо, бүр ярьжсэн дүүдэнд харагдаад татаж унах нэ. Тэгээ цуглуулаад тушаан л үздэ. Юу тийм инэдтэй байгаа. Гүй анда. Тэр лаацнт нь штэ тий. Илсэн чихэр давс мавсаа игээл гангардаг гэж байгаа байхгүй юу? Тэгээ нөгөө лааца гайхуулах гал манадор хэлстэ илэг хөшмөр байгаа зүтэ. Чонгоо яриад байгаа мó. Онгоо мэт сонсогдвч. Юртөө 30 жилийн өмнө Монгол орны эдийн засаг хаалттай бараа бүтээгдэхүүний гүн дутагдалд байсан.